Монгол орны өнцөг улам бүрт молод төлөөлөг үзэж байгаа монголчуудаа энэ өдрийн амар амгалан айлтган мэтлээ. Тэмээ гэдэг сайхан малыг би бас нэг тэмээний цолыг нэг хэсгээс нь та бүхэндөө төллүүлье. Найр наадмын чимээг болсон наадам чулмын хайрыг бултаасан уралдуулсан олон тэмээний дундаас урд иши төрүүлсэн төмөн уртан тэмээний төрүү мөгнэ бултаасан тэргүүнийхэн алдар туяастын тэмээг нь цолсон юу. Элсэн төлдөө даан болсон эрэм голдон хөлгөө болсон эзэн хүндээ нөхөр болсон энэ дэлхий товор болсон ширмөөс болчин жирэгтэй шүнгэр хөөрхөн гошуутай гархан монгол нүртэй галуу сайхан хүзүүтэй өндөр гойлог шилтэй өвдөг зогдор өтгөн төө алсын аян түшигтэй ачи дэлгээ чадалтай номхон дөлгөөн зонтой ноос өссөн чанартай уйцаахад эсвэртэй уралдаан төрүүлэх хурдтай уян төлөн замтай унсан эзэндэн ивэлтэй хавцгай сүргээс гаралтай галдын улаанаас удамтай гангах дуугүй газар хаяг сэвсгүй галбир дөрхөн цэвэрхэн ганган гомсгүй витэ ханичлээсээ салдаггүй арангүй шин төөрдөггүй сүүтэй ингэний ботго сүртэй наадмын чимэг зан сайтай буурны төл заяа винтэй малтын сүрэг буула хуудаж үзээгүй бурамтгаа хазаа сураагүй босоо бүрмэн сүлдээгүй ботхон махан алдаагүй хүн чинээ бөхтөө үржин чинээ тавхтай гангийн халуу наранд халдаггүй гангар хүүтэн жавар daардаггүй орилж бохирч очоодоггүй ороод тухтаа зовоодоггүй тавьсан газраас барайн дэртүүл дашуур гуйдуур хэрэгэлдэггүй эхэлж хартай хавтгай мэт ирчэн ухаар хуйсалх мэт ятар цуцхын мэдхгүй ярдаг л хорцол сураагүй уртл наслага баянтай уралдаан төрүүлэхэд заяатай уулгын шарын домогтой удаан номонд ичүүстэй ширээ бүхэн шатар шиг ширэн тавгын ширэн шиг начин аяр бөхтөө нанжин согоо сүлтэй өнөж итгэд оромтой уралдаа тавхад барайтай тунаа гунжнаа төрсөн турж итсэн удаагүй бундар налхах цагаасаа бомон ичлээсэн холдоогүй булганноосоо алдаагүй бусдын гараар дамжаагүй эрдэн сүргийн мэндэж болсон эзэн хүндээ хайрлагдсан инэрл төрөөр хамгаалуулсан эрхимийн дэд галбин говийн хурдан тэмээ дэмнэ.